Төвшин залуу хоёр хэрэлдэж байна гэнэ. Чам шиг нусайны хажууд би арай олон оймс элээ цоосон хөө мэдв. Гантай өмсгий чи хэн бэ гэсэн. Нэгэн бүсгүй нөхрийнхээ машинаар явж байгаад Lexus 570-ын араас мөргөчихөж. Ууртай жолооч залуутай ярилцаад дуусаад нөхөртэйгөө утсаар ингэж ярив. Арай уучлаарай, ханин Lexus 570-ын араас орчихлоо. Тэр машин авах юмгүй болсон. За, гэхдээ хаа очиж жолооч нь юм үзсэн хүн бололтой. Би төлчөөд явж болно гэнэ. Йоо, арай би чамайг ойлгож байна, ойлгож байна. Ингээх оо. Ер нь бол шоронд хатчихснаас наад асуудлаа хурдан түргэн амжуулчхаад гэртээ хурдан түргэн ирээ. Тэхөө. Хараа энэ залуу чинь гомо юм гэнэ. Тэгэхээр чи минь хүрээд ирэх үү? Хурдал хурдал. Чамд хэн хараалын үг зааж өгдөө? Ээж. Тэгвэл ээж чи хэн зааж өгсөн? Ээж нь зааж өгсөн гэсэн шүү дээ. Шааж энэ тэр мөч.